Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд нийслэлээс улсын хурал сонгогдсон төрийн түшээдтэй зөвлөлтөх уулзалт хийж Улаанбаатар хотын өнөөгийн байдал, ирээдүйн хөгжлийн чиг хандлагыг танилцууллаа. Хотын удирдлагуудын зүгээс гишүүдэд хандан нийслэлийн иргэдийн амьдрал ахуй, амьдрах орчин нөхцөлийг сайжруулах, хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхэд байнга дэмжиж хамтран ажиллахыг хүссэн юм. Энэ хотын эрх зүйн орчин 100% сайжруулсаар зүсчих. Энэ нийт төлөө хотоос сонгогдсон манай 28 гишүүд Танаа бүхэл хотын иргэний эрх хөшөө хамгаалсан ийм хуулийг гаргаж өгөөсөө гэж чинсэтгэлээр хүсэж байна. За, уулзалтын эхэнд хотын дарга нийслэлийн нутаг дэвсгэр хүн амаас эхлээд боловсролын салбарын хүртээмж хамран сургалт, гэр хорооллол болон орон сууцны хороолол, суурьшлийн бүс, цахилгаан дулаан хангамж, агаарын бохирдол, шугам сүлжээ зэрэг салбар бүрийн мэдээллийг улсын хурлын гишүүдэд өглөө. Нийслэлийн төсвийн талаар мөн танилцуулсан. Нийслэл бол өөрийнхөө төсөө олон өөрөөр бүрдүүлдэг ийм одоо засаг захиргааны төсөл нэг л улсын төсөлд бас хүн бүрдүүлдэг ийм байна. Гэхдээ одоо улсын төсвийн хөрөнгө оруулалт олон ташаас одоо төсвийн асуудал байгаа. Ерөнхийдөө нийслэлд нэгдэл 611 тэрбум төгрөгийн төсвийн оролцоо бүрдүүлдэг ийм айл. За, энэ оны төсвийн орлого 70 гаруй тэрбумаар тасраад байгаа ч эдийн засгийн хямрал гээд зовлон тоочхоос илүүтэй хотын удирдлагууд хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлыг тасралтгүй хийж, ажлын байр нэмэгдүүлэх зорилтоо хэрэгжүүлнэ гэдгийг хэлсэн юм. Уулзалтын үеэр нийслэлийн хот байгуулалт ерөнхий төлөвлөгөөний газрын дарга нар хотын ерөнхий төлөвлөгөөг төрийн түшээдэд танилцууллаа. За, Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний тодтогтол 2030 оны хөгжлийн чиг хандлагын баримт бичгийг 2013 онд улсын хурлаас баталсан. За, 2030 онд Улаанбаатар хотод 1,763,000 хүн амьдрахаар тооцон төлөвлөсөн байна. Хотын ерөнхий төлөвлөгөөг хэрэгжүүлж чадвал Улаанбаатар хот аз жаргалтай хот болж чадна гэдгийг тэрээр онцолжээ. Аюулгүй эрүүл ногоон хот гэдэг чиглэл бол цаг уурын өөрчлөлт ирээдүйд учирч болох гамшигын даван туулах дасан зохицох чиглэлээр зохистой газар зохион байгуулалтын бүтц орон сууцны нөхөн бүхий хүн амын амьдрахад таатай хот гэсэн ийм чиглэлээр иргэд олон нийт болон хувийн хөвшил төрийн үйлчлэгэнд татан оролцуулдаг сайн засаглалтай дэвшилтэд хууль эрх зүйн орчин бүхий хот болно гэсэн ийм чиглэлээр үндсэн тэргүүлэх чиглэлүүдийг баримтчлуул хийсэн. За, харин нийслэлийн засаг даргын тамгын газрын стратеги бодлого төлөвлөлтийн хилцээний дарга Баяруулбаатар нийслэлд хэрэгжүүлэх томоохон төсөл хөтөлбөрүүдийн талаар танилцууллаа. Хамгийн эхэнд нь эрүүл аюулгүй ногоон хот гэж манай ерөнхий төлөвлөгөө заасан байгаа. Энэ эрүүл аюулгүй ногоон хот гэдэг нь хамгийн чухал асуудал нь хүүхдийн эрүүл мэндийн асуудлууд байдаг. Энэ дээр хүүхдийн эрүүл мэндийн асуудлуудыг бид нар хангахын тулд жишээ нь үр дүнгийн индексээ наваад үзэх юм бол хүүхдийн эмнэлгийн орны тоог бодлоор өнөөдөр 2015 онд 871 бат 992 болгож орны тоог нэмэгдүүлнэ. Гэх мэт яг бидээр хаана ямар газар одоо техникийн нөхцлүүд нь гарцсан гэдэг юм уу? Эмнэлгүүд төлөвлөгдөж байгаа гэдгээр нь төлөвлөлтүүдийг хийсэн байгаа. Улсын хурлын 2016 оны сонгуулиар анхудаа нийслэлээс парламентод 28 гишүүн сонгогдсон ажиллаж байна. Монгол Ардын нам Ардчсан нам Бидагч гээд улс төрийн нам эвсэл үл хамааран Улаанбаатар хотоо хөгжүүлэх нэг зорилго бий. Улсын хурлын гишүүд ч нийслэлийн удирдлагуудын барьж байгаа бодлогыг дэмжиж, эрх зүйн орчныг шинтгэж, бидан хөгжих бодлогыг дэмжих илэрхийлсэн. За, нэг зорилгын төлөө нэг баг болон ажиллана гэдгээч зөвлөлдөх уулзалтын үеэр хэллээ. Улаанбаатар хотоос гарч байгаа бүх шийдвэрүүд төр миний хувьд бол одоо хурлын гишүүний хувьд бол байнга тийм гэсэн товчийг бол зарлах болно. Байнга дэмжих бол мэдээж бид Улаанбаатар хот маань өсөлт дэвжиж, Улаанбаатар хот маань ард түмний амьдрал ядуурлаас хурдан гарч иж бидний одоо хөдөө орон нутгаар гарах хөрөнгө оруулалт маань ирсэн. Тийм учраас энэ тал дээр бол одоо цанкаар ажиллах нь зөвөө гэж ойлгож байна. Та бүхний маань Монголын хөрзөө яа, бүгд тал хүмүүсийн тал иргэдийн хөрзөө яа хүлээж цэлмэг хөх тэнгэр өгдөөс манд бид бүхнийг толдон харж байна. Тэгэхээр та бүхэн энэ үед бид бүхэн тийм ээ энэ үед л ийм сайхан уриалгыг хийж энэ үед л Монголыг маань зөв сайхан шатанд энэ хүмүүс гаргаж уриалж тээ гэдэг энэ сайхан түүхийг бүгдээрээ хамтарч бүтээхэд бэлэн байна. Тэгээд өнөөдрийн хурлын үгээр олзуурах сайхан хүлээж авлаа. Нийслэлийн засаг даргын мөрөн хөтөлбөрийг удахгүй нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилэлцүүлнэ. За, ингэснээр ирэх 4 жил хотод ямар ажлууд хийгдэж хэрэгжүүлэх нь тодорхой болно гэдгийг нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батболд хэллээ.